Энэхүү заврал бид DeFi юу гэж шин дээр Ultima-гийн экосистемийн бүтээгдэхүүнүүдэд яаж бүртгүүлэхийг танилцуулах болно. DeFi юугийн сайт руу орно. Баруун дээд талын болон sign up товчлуур харагдана. Түүн дээр товшно. Smart Fast бүртгүүлэх цонх нээгдэнэ. Бүртгэл нь энэ системд явагддаг. Шаардлагатай бүх талбаруудыг бүгэлдэнэ. Email, нууц үгийн баталгаажуулт, нэр, овог, таны оршин суудаг улс. Талбаруудыг бүгэснээ дараа та ашиглалтын нөхцөлийг хүлээн зөвшөөрөх ёстой. Түүнийг анхааралтай уншаад, дэлгэцийн баруун хэсэгт байрлах талбаруудын хажуу талд 3 шалгах тэмдэг тавина. Бүгэлж дууснаа дараа sign up дээр товшно. Хэрэг та бүх зүйлийг зөв хийсэн бол дэлгэцэн дээр бүртгэл амжилттай хийгдсэн имейл баталгаажуулах шаардлагатай гэсэн мэдээлэл гарч ирнэ. Имейл баталгаажуулахын тулд имейл хаягруугаа ороод Smart Pass-аас ирсэн захидлыг олно. Хэрвээ ирсэн захидлууд дотор байхгүй бол спам хэсгийг шалгана. Захидл дотор confirm email дээр товшно. Болчихлоо. Та Smart Pass-д амжилттай бүртгүүллээ. DeFi-ийн сайт руу шилжихийн тулд go to DeFi-ю дээр товшно. Хэрвээ танд бүртгүүлэх явцын талаар асуух зүйл үлдсэн бол та хүссэн үедээ манай дэмжлэгийн албанд хандаж болно.